Лавшаага идээд iPhone-тай болсон бүх хүмүүст баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе. iPhone-тай болоогүй бол сэтгэлээр госох хэрэггүй. iPhone-ы төлөө өрсөлдөж исэн оноо болгоны чинь буцан сэргээгээд Австрали руу хосоор явах эрхийн төлөө өрсөлдөх боломжийг нээлттэй болголоо. Та оноогоо эрхэн сэргэснийг ингээд шалгачих шүү. Лавшаага идээд Австрали руу явцгаая. Нэг сайхан лавшаа ийцгээе. Монголын үндэсний үйлдвэрлэлийн давшаа брэнд монголчуудын үндэсний үйлдвэрлэлийн дэмжиж, үндэсний үйлдвэрлэлийн орноо тэтгэх төслийг эхлүүлж, Монгол улсын хөдөлмөрийн баатар, ардын жижигчин, профессор Гонгорын хайдуугай шинэ байрны эрхийн бичгийг гардуулан өгсөн билээ. Анхны алхмаа хийсэн энэхүү гайхалтай төслийг давал гавлан өргөжлүүлэх хүсэл тэмүүллийг давшаа брэнд хэрэглэгч танаас хүлээж байна. Эрхэм хүмүүний оюун ухаан эрдэм өвсөр бүтсэн эрдний шигтгэмэл өв баялагийг бүтээж эх орныхон ирээдүйн эздэт хүлээлгэн өгсөн буурлуудан мэхийж уян заяаг нь тэтгэх үйлсэд хамтдаа нэгдэцгээе. Суултар нүд мардаглах салбар салбарын шилдэгүүдийг эх орон даяар сахин сүлжээгээр санд асуулгаар тодруулах. Энэхүү төсөл эх оны 3 дугаар сарын 15-нд дараагийн байрны түлхүүрийг хэд гардуулан өгөхийг үндэсний давшаа брендийг дэмжигч та бид хамтдаа шийднэ. Үндэс нь хэзээ ч хуучрдаггүй. Үндэсний давшаа брэнд үндэснийхэн шилдэгүүдийг тэтгэнэ.